Өглөөний цай болсон баялт. Одоо нэг 10 болж байгаа. Би би орой чинь гэсэн юм. Үгүй байсан бай. Гарч ирж байна. Энэ үзэмтэй бодоо юм байна. Тэгээд энэ болохоор нэгтгэл. Бидний ирсэн амралтын газар нэг юм. Тэр цаана нуур энэ тань газар. Одоо ингэ татан заяа. Татнуула опа. Тэ болоо. Байхгүй гэж. Одоо ингэ дөрөнөөс авах гэж байна. Тэгээд нүүр мүрээ угаагаа. Тэгээд нуурлуу хальт ороод тэг хоолой ичээд явна. Бензин байхгүй. Ийшлээ авчихна. Яаж болно? Тэгээд гар гар. Тэг би тэд хамгийн юмудаа янзлсан байлт. Тэг гос байна. Дот ирсэн баялт. Дот ирсэн баялт. Тийм ногоот иш. А бүндөөстэй ногоот иш. Хийлгэмээр байна да. Энд чинь юу л хөөцөө тийм. Хөөцөө. Ямар жоох юм нэмэлт болох юм болов. Яа, гоё юм бэ. Мэдээ энэ зурагтай тавг аваарай. Энэ шарсан хавраг. Тэгээ шарсан хүмүүс байна. Энэ зэн хийх гэж байна. Энэ гол нь. Би тэгэхэд усын төвд улаан гомд ирсэн байна. Тэгээ хоол идэх гээд ороод ирсэн юм. Ресторанд орж ирсэн байна. За бидний хоол хийж гарсан. Хоол орж ирсэн. Энэ болохоор хан байсуулга тэгээд юм байна. За би тэгээд сэрээд тэгээд айлд ирсэн байна. Цай уух гээд ирсэн байна. Тэгсэн чинь амар хүүхд таадах юм. Өөрөөсөө л ингэж. Яаш тиймэр хүүхдээ тийм юм харагдаж. Цаа чи имээгийнхээ нөр гар мар авах юм чинь хэлсэн шүү. Юу лээ. Аа тийш дээ битээ хараа хийчихээ л дээ. Ямар хөрхий. Битээ хараа. Би бааж штэ гэж Ямар гэн хөрч штэ. Ямар хөр хүүхдүүд вэ? За би тэд улаан давааны яваад ирсэн байна. Тэгээд юм онгоч. Амар сэжигтэй байна. Яа, онгоцон сууж байгаа юм шиг нэг чих ингээд үжрэж байгаа юм шиг ингэж байгаа юм шиг ингээд. Наа чи уусаа англи холимог юм ааш. Аялга нь. Йоо ёо ёо. Дайрч дайр дайр дайр. Яс сонгоч. За одоо яваарай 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 гэж. Энийг дээр бокс нэр гаргаад гоцчихлоо. Би бас самарч чаддаг ёо. Юу гэдэг юм бэ? Үтгэнэ. Тэр юу вэ? Хун уу? За сарж байхгүй. Хум байна. Тогруу юм уу? Тэр цагаан өнгийн урт үдтэй шүү дээ. Сахар илээ. Юм шүрдэг лүү? Өргөдөл шүрдэг лүү? Сохор хэлчихсэн. Амар хүүтэн. Ордон шүү дээ. Харин тэгвэл нь орох сайн. Мань худлаа өмнө зураг. Амар гоё харагдсан юм тий. Би хараа энэ юу болоод байгаа юм болов уу гэх ханаа асуусан чинь бороо орж байгаа юм нэ. Ингэж. Сарга ирсэн. Ингээд хөрхрэнээс урч байгаа ус нь доорход ингээд байхгүйс ахгүй юу. Тэгээ одооноос ингээд уртаад эхэлж байна. Урсаад эхэлж байна гэж хэлдэг. Гэтэ энэ урсаад ингээд хаашаа яваад исэн юм бол? Урсаад ямар ч тач нэг газар очно өстэй. Тэгээ доор бол байхгүйс юм би тэдийн гарч ирсэн зам бол. Маш нарийнхан байсан байсныг би тэд хараагүй гэж боддог бас. Одоо ингээд 2.8 км гэсэн заяа. Тэгээд 1.3-ыг нь би тэд явцсан. Одоо 1.5 болсон байна. Тэр нь нэлээд хурдан явж байх шиг байна би тэд. Йоо, зам нь бүр аимшигтэй заяа. Амар байна. Би яг гомж хөөж талд орох. За тавал явжсэн бол 3 тасарсан байлт. Бид хоёр хурдан гэж жоохон түргэн гэж наахгүй. Тэгээд бараг ирсэн. Ирсэн бараг ирсэн шүү дээ. Уус ирсэн юм байна. Тэгээд гарна. Та хүртэл гарахыг нь бол мэдэхгүй байна. Гэтэ ямар ч тач гарна. Үн зүглээ. Энэ авраа. Энэ чи нэг юм байна да. Цаад руу гарсан байсан байна харсангүй. Энэ одоо ингэж дээшээ гарчаад яаж буух таамаг. Бидний дэмэр. За нэг юм. За тэр нэг хүн буух гэж хүсэж байна. За ороо. Oh my god! Юу нэ? Наа чи юу юм бэ аяна? Яа чи ямар ёо. Уцнаас арсан чи ямар амар зэрэг юм. Ёо. Янста. Хөт юу энэ хаттай юмсан. Наа чи үхсэн биз дээ. Юу гэж хүчээд юм. Үхээ илүү дээ. Ухаан алдсан шүү дээ. Зүгээр ухаан алдсан байна шүү дээ. Тийм үү? Энд нэг чаалтай. Юу гэж. Их үслийн далайн юмдаа. Өө одоо болов. Хэд явчихваа? Жаргаад өнөө зовоод байна. Тэг дунд 12 явдаг. Юм байна. Энэ чинь тэгээ 7 руу явж үлээ. Цаг нараад. Тэр нэгсэн явна даа. Мөн хууль бус юм хийгээд байна шүү. Энэ чинь Энэ оройн хоол 10 болж байхад. За өнөөдөр бол 8 сарын 18-ны өдөр. Тэгээд би тэд хүнсээ зөвлөлээд явж байна. Өглөө айлт хоол идсэн, гуляш идсэн, амар гоё юмжсэн нөө. Гэтэ энэ амар хоолнууд ер нь гурцтаад байх шиг байна. Тэгээд садаад бүгд жоохон гурцтаж байгаа юм шиг байна. Гадуур авсан ус гоймон тэгээд ун ба хям талах авах гэсэн чинь талах ирээгүй байна. Тэгээ нойлын цаас чи бис бодис битэг авлаа. 800 байх шүү дээ. Би машинаас алж машин суусан байдаг юм. Тэгээд ардаас нойлын цаас энэ машинаас авах гэж байгаа юм уу те? Даалаа юу? Яана л та. Аваар өгч юм да. Бараг ирчихсэн байж. Завны хулгай их чи шүү тэмдэг хүү. Гүнзгий ээ аим хилэн гүнзгий. Дээр нь гарч суулаа юм залуу. Тэр мэрэгэн дээрээ зэсэн шиг. Тэгээ зургийн даач. Гурал олчих. Тэд уулан дээр будсан байх. Энэ хоол хийж байна. Энэ даалуу тоглож байна уу? Баяртай тэбэл масан байл. Тэнд цэвэн хийгдэж байна. Хоосон савнуудаа бүгдийг нь аваад яваарай хайна. Дахиад баяртай цаа баншаа нэмэгч. Том жижиггүй бүгдийг шааж. Энэ хоёр. Энэ бас энгийн иргэн. За энгийн иргэн байх. Яг Balenciaga-гийн модель шиг шаа. Аа яа. Топ модель гэж юм. Барилдаж байна. За яваагүй юу? Явсан өвдөг үрсэн дээ. За тийч юу бол. Тэрийг хараа. Хар сарл өнгөтэй. Юу идэд вэ? Хайнагийн баасан гурлыг идэв. Аа, модроо ирчлээ. Энэ бол би хөдөө хөдөө тийм их бичлэг хийж чадаагүй. Яагаад гэвэл цэнэглэгч авахгүй, тэгээ бас дээрээс нь сүлжээч авахгүй. Тэгээд миний утас унтраастай нилээ их явсан. Тэгээд хайлтайлт ингээд цэнэглээл тэрүүгээр хайлтайлт бичлэг хийгээл тэгээл унтраал тэгээл яваад байсан шүү юм бол. Тэгээ хөвсгөл даахад амар тутарсан, бороо ороод тэгээд амар их даарсан, амар хэцүү байсан хөвсгөл. Тэр ингээд явж байгаа штэ. Энийг бол бартерцсан юм аа найзаа та. Би ихтэй ер нь бол ингээд хөвсгөл орох замд байсан заяа. Тэгээд би үнэндээ уушлаар ахаа. Энэ бичлэгийг баг үзэж байгаа хаа тэр надтай ярьсан ах. Би уг нь ингээд Facebook хаягийг нь оруулмаар л нэстэн дээрээ гээд би хоёр удаа тэр олохоор нь явсан заяа. Гэтэ би Facebook-ийг мартсан байна. За ямар тач хөсгөл явах зам байгаа заяа. Тэгээ тэр ах надтай ингээд холбогдоод тэгээд надад хаягийг хэлэх юм бол би BIOS дээр бичиж заяа. Би энэ бичлэгийг бүр айл зам оруулах хэрэгтэй байсан ч гэсэн. За би тэд ийм ингээд суух хэрэгтэй. Би тэд Эрдэнэтэд ирсэн байл. Тэгээ KFC идүүл идээ тэгээд хаалттай байвал идэхгүй гэсэн. No, дараагийн мат Inferno. Хоол. Би тэнд чи эхлээд нэг шөнө 2 цагаас ууцаа. Би бүр Монгол дээр JS мантан бод идэх гэж ирсэн. Амт нь ярьчих. Гэтэ хоёр юм байна. Хөөе бамбар хит гэж байгаа юм бэ? Ямар үн тийм бэ? Юу байж байгаа. Тийм 350 л гэдэг үсэн. 300 ч лөө, 250 ч лөө. Яг хийх гэхээр анаатай байна. За, за за одоо яг. Жинк. Хамт зүгээр өдөөлөө нэг орос ус чи шууд ажлын салуу орж ирсэн. Том шүү. Бас бичлэг хийлээ. Нөө. Юм дайм жоохон байсан юм шүү. Харин. Модтой гэж алсах шаардлагагүй. Шууша хамаагүй андаа. Тэг үуч. Вау. Ямар байна? Ямар байна дэлгэн үү? Өөр идсэн байх юм уу? Одоо шиг харагдчих. Шаашаа би мэдчих. Нүгээрээ дуудсан. Энэ төмөс хүмүүс олохтой гоё шан. Гоё нөө төмөж. Бараг л. Гоё. Хэцүү гоё. Хүүхдүүд дээр чорлог дээр гэж үсье. Төмөжээ. Энэ хин бэ? За би тэд долоолаа машинд чих гээд. Энд нэг амар тухтай хүн яваад байна шүү. Нарны шилмэлээ шаач. Аяа. KFC гээд ирсэн баян. За, бараг. За. Амар. Баялаа гэгээч. Ороо тий. Амар гоё. Амар төлөрч гонхтой зэрэг гаргачих гэсэн чинь. Ороод. Би ороод. Би уг нь бууцсан байна заяа. Тэгээд миний автобусны карт юм шиг мөнгө болохоор би автобусны карт хийсэн юм бэлгээд ATM хийгээд хайгаад явж байна. Байж хат ингээд хоёр ажилтнаас асуусан заяа. Эхнийх нь тийш яв гэсэн заяа. Дараагийнх нь болохоор ийш яв гэсэн заяа. Би тийш явсан чи байхгүй заяа. Тэгээд би ягаад ч юм бэ хоёр дахь ажилтныг нэг тэгэхээр шигээд ийш явж байгаа шиг байна. Харах юмсан.